Сайн байцгаана уу? Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Аясгалзын үйл хөдлөх хөрөнгийн менежмент төсөл хөгжүүлэлтийн компани санаачилсан соёлтой өнгөлөг хот буюу сөөх одоо энэ подкастын маань хамгийн анхны дугаар ингээд эхлэхэд бэлэн боллоо. За өнөөдрийн зочин маань маш одоо миний хувьд бол одоо их онцлогтой. Учир нь юу вэ гэхээр бид нар энэ подкаст бол ингээ 10 дугаар бид нар хийж байгаа. Хөдлөх хөрөнгийн салбар барилга байгууламжтай холбоотой, энэ менежменттэй холбоотой 10 асуудлыг л одоо хүндсэн ийм цуврал одоо энэ подкастууд байх хэвээр. Тэгэхээр бид хамгийн эхний дугаар маань ер нь бол ийм боловсролын талаас нь би эхлэе гэж бодсон. Сая ингээд олон улс руу маш урт хугацаагаар бас яваад ирлээ. Тэгэхээр явсан ажлын бас сонь сайхныг сонсъё. Цохонд дурдах юм бол бид нар хамтраад хөрөнгийн менежментийн одоо хамгийн анхны одоо цогц сургалтыг 24 цагийн цогц сургалтыг тэгээ 4 удаагийн сургалт зохион байгуулсан 100 гаруй хөрөнгийн менежерүүдийг бид нар бэлдсэн байгаа шүү дээ тий. Тэгэхээр хоёулаа энэ тал руугаа илүү ярилцаад явъя гэж бодож байна. Юуны өмнө ийм сонирхолтой бүтээлж ажил тий. Одоо та чинь хөрөнгийн менежментийн чиглэлд ажилладаг хүн байж одоо ингээд нийгмийг соён гээгэрүүлэх тий. Ялангуяа салбарынхаа мэрэгчлэтнүүдийг соён гээгэрүүлэх юм ажил зохион байгуулж агаад тэгээ урьсан явдалд анхныхаа дугаарт урьсан явдалд маш их баярлаа гэж хэлье. Сая бол 9 сараас хойш үйл хөдлөлийн академийн баг бүрэлдэхүүн нэлээдгүй их одоо ажил аялал бизнес уулзалтуудтай явж агаад ирлээ. Тэгээд 9 сард дэлхийн одоо үйл хөдлөх хөрөнгийн Азийн бүсийн чуулга уулзалт одоо жил болгон болдог. Тэр хуралд бол Монголоос 4 төлөөлөлтөй бидгээд оролцоод амжилттай яваад ирсэн. За тэгээ энэ хурал дээр бол Монголын одоо үйл хөдлөх хөрөнгийн гадаад тал төлөөлж байгаа холбоо буюу одоо манай үйл хөдлөлийн академи маань мэргэжлийн стандарт ёс зүйн чиглэлд бол одоо маш том шагнал сайшаал аваад ирсэн байгаа. Оо за баяр хүргэе. Тийм тэгээд одоо ямар ч байсан бидхэд одоо үйл хөдлөх хөрөнгийн зах зээл болон салбарын хөгжил гэдэг дээр бас айгүй олон одоо юм үзүүл цензурыг одоо ярих хэрэгтэй. Тэгвэл хүмүүсийг нь бэлдэх, боловсруулах, соёлжуулах, стандартчлах гэдэг чиглэлд сүүлийн одоо жилүүдэд хийж байгаа ажлууд маань ингээд олон улсад сайшаагдсан байна, үнэлэгдсэн байна. Тэгэхээр одоо би өнөөдөр бол бид нар бол нэлээд асуудалтай бэрхшээлтэй юмнуудыг талаарч гэсэн ярилцах байх. Гэхдээ эхлээд сайн сайхан мэдээлэлээр эхлэе гэж бодож байна. Тэгээд ийм шагнал сайшаал аваад ирсэн байгаа. Тэгээд энэ шагналыг авахд ч гэсэн менежментийн чиглэлд одоо та бидний хийсэн ажил хувь нэмэрч гэсэн дотор нь ороо явж байгаа шүү. Тэгээд үйл хөдлөлийн академийн хувьд бол сүүлийн 5-6 жилийн хугацаанд нийлээд бидэд 10,000 хүнд хүрч ажилласан байна гэдэг тоо судалгаа гарч байгаа. Тэгээ энэ жил 12 сарын байдлаар бол 10,000 гэдэг тоогоо даваад явж байгаа. Тэгэхээр ингээд сургацсан одоо хүмүүсээ харахаар бас ингээд зөөнгөө тоо хэмжээ харагдаж байгаа. Гэхдээ энэ салбарт чинь доктортой ажиллаж байгаа хүн хүч тэрийг одоо цааш нь өргөжлүүлж байгаа хүмүүсээ харах юм бол бас арай өөр тоо би танд танилцуулах гэдэг юм. Тэгэхээр иймэрхүү үр дүнтэй бол явж байгаад ирсэн. За Азийн бүсийн хурлын дараа манай үйл хөдлөх хөрөнгийн одоо зуучлалын чиглэлд ажилладаг мэрэгчлэтнүүдийн дэлхийн холбоо байдаг. Үндэсний риэлторуудын холбоог бид нар бас Монгол төлөөлж ажилладаг. Дэлхий дээр ерөнхийдөө зуучлал брокерэж гэдэг бизнесүүд дээр явж байгаа 1.7 сая риэлтор байдаг. 185 улсын. За тэгээ 185 улсын 1.7 сая риэлторын 250-аас 300 орчим нь Монголд ингээд тогтмол одоо тийм мэрэгчлэтнүүд гишүүнчлэлтэй байдаг. Өөрөөр хэлбэл Монголд зуучлалын чиглэлд бол тогтмол 250-аас 300 мэрэгчлэлтэн бол ингээд альбесны бүртгэлтэй гишүүн гэдэг ингээд олон улсад бол төлөөлөд явж байгаа. За тэгээ Монголд энэ риэлтор гэдэг эрхийг гишүүнчлийг олгодог ажлыг хийдэг. Үүргээр бид сая Америкийн 3 хот дамжиж юм бизнес уулзалтууд гэрээ хэлцэл байгуулах юм ажилдаа яваад ирлээ. Тэгээд эргээд яах чам гэхээр Монгол мэрэгчлэтнүүдийг сайжруулах, улам хөгжүүлэх одоо энэ хэд улсуудын хоорондох бизнес харилцаа илүү өөр түвшинд гараасаа гэдэг ажлыг л холбон зурчлах ажилтай явж байгаад ирлээ. Үйл хөдлөх хөрөнгийн салбарын сургалт хөгжүүлэлт дээр анхаардаг одоо чинь танай академиас өөр барах газар байхгүй. Тэгээ ер нь бол би цогц хөтөлбөртэй ингээд гадныхыг нь чирэгжүүлдэг, дотоодын өөрсдийнхөө боловсруулсныг чирэгжүүлдэг. Тэгээд нөгөө ном тохимол судалгаа тий өдөр тутмын одоо үйлчилгээ системтэй явуулж байгааг би одоо өөрийнхөө байгууллагыг л гэж хэлэх гэдэг. Тэгэхээр нийгэмлэг холбооч гэдэг юм аль нэг талын эрх ашигыг хамгаалах гэдэг чиглэлд бол холбоодууд маань бол идэвхтэй ажиллах гэдэг одоо хичээж байна тал талдаа. Яг боловсролыг бейс одоо суурь болгоцсон газар гэвэл одоо манайхаас өөр газар байхгүй нэ. Тэгэхээр энэ ажил дээр бол одоо бид нар яалтчгүй манлайлаад яг өөр хүлээгээд ажиллаж байна да. Монголын үйл хөдлөх хөрөнгийн салбар
яг одоо ингээд зөвхөн зуучлалаар биш хөрөнгийн менежмент гэдэг зүйл одоо тодорхой хэмжээнд нөгөө санхүүгийн зохицуулах орооноос хөрөнгийн менежмент гээд тусгай зөвшөөрлөлийн эрхийн хүрээнд бас орсон тий. Тэгээ тэрнтэй уялдаад ч гэсэн бид нар бас яг энэ хөрөнгийн менежерүүдийг бэлтгэхгүй болвол яг энэ хөрөнгийг чи удирдах байгаа хүмүүс чи өөртөө мэдлэггүй шүү дээ гэсэн таарлагууд бас үүсэж ирсэн шүү дээ тий. Ер нь л их сонирхолтой байдлаар хоёулаа чинь танилцсан шүү дээ тий. Эхлээд одоо та манай академи одоо суралцагч байгаад гоё сонирхолтой хөтөлбөр тамрагдаад ирсэн. Тэгээд би гайхажсэн ийм мундаг ажлын туршлагатай хүн яагаад одоо ингээд өшөө ингээд энэ асуудлуудыг хөндөд ингээд суралцах болсон юм бол гэдэг асар сонирхолтой байсан. Тэгээд нэгдүгээр таны тэр хөөгөөд ажиллаж исэн сэдвийг би ингээд сонирхож харж исэн таны CV-н дээрээс. Дараа нь яасан бэ гэхэлэр би өөрөө нэг жижигхэн өөрийнхөө амьдарч оршин сууж байгаа орон сууцныхаа сөөхийн даргын ажлыг нэг 3 сар хийж үзээд нэг юм декретний байгаа хугацаанд нэг юм зүгээр сууж чадахгүй те тэнд ч нэг юм болохгүй харагдал энд ч нэг юм болохгүй харагдал нэг эзэнгүүдэд байгаа. Тэнгүүд ягаад оршин суугчийн хувьар тэнд хүн эзэн болоод ажиллаж болж ивэл хийж болохгүй байгаа юм бол гэж бодож орж хийж үзчихсэн. Тэгээд эрүүл мэндийн шалтгаанаар буцаагаад бас ингээд ажиллаа өгч ирсэн. Тэгэхээр яг тэр ажлыг жишээлбэл хийж үзээгүй байсан бол хизээч одоо property management-ийн чиглэл надад сонирхолтой санагдаад энэ хөтөлбөр үүсэхгүй байх байсан ч юм билүү гэдэг одоо бодол төрж байгаа юм. Тэгээд яагаад одоо энэ чиглэл ингээд заавал хүнээ бэлдэх ёстой болцсон тий яагаад энийг одоо араас нь хэвлүүлээ явах болсон шалтгаан нь бол хит одоо хүндэтгэл шалтгаан би хэлж болохгүй тий. Нэгдүгээр бид нар Улаанбаатарт сайхан амьдарч чадчихэв үү гэдэг асуулт байгаа юм тий. Яг үнэн тий. Та гэртээ сайхан амьдарч чадчихэв үү? Таны орон сууцнд асуудал байхгүй амьдарч чадчихэв үү гэдэг асуудал одоо ерөөсөө толгойд тулгамдаа л одоо мэдэрч байна. Тэгээ энэ өөрөө яагаад шийдэлгүйгээр л ингээл хүн болгон яриад яваад байдаг сэдв байгаад байт юм бол тэр их онгоноо гомдлоо яваад байдаг тий. Тэгээ энэ дэр ингээд хийж байгаа ажлынхаа хүрээнд яагаад энийг нэг юм шийдэл хийж болдгоо юм бол гэж бодож явж байгаад эхлээд бол зуучлалынхантай нэлээд сайн бүлгүй ажиллаж байгаа. Ингээд хөгжүүлэх чиглэлд нь бүх төрлийн сургалт мөргөлт боловсруулах гарын авлага юу гэдэг тий. Тэр зүйлүүдээр ажиллаж явж байгаад нэг хэсэг хүмүүс бүр хаягдж байна тэнд сөөхтөөр ажиллаж байгаа хүмүүс те барилгын борлуулалтын албанд ажиллаад байгаа хүмүүс барилгын компанид ажиллаад байгаа хүмүүс барилгыг 3 жил одоо те за хил амтайч гэсэн одоо тэрийг арчлаад яваад байгаа эзэд энэ төр гих мэтлэн хүмүүст хэн тэр хүмүүсийг одоо бойжуулж хөгжүүл сургаад байгаа юм бэ гэдэг асуудал гарч ирж байна. Сонирхоод ингээд нэг юм чи ингээд онгоолгоод харахаар цаашаа ингээд маш олон хаалгангууд юм байлээ шүү дээ. Тэгээ сонирхоо явж байсан чинь нэгдүгээр энийг чинь сонирхоод судлаад ажиллаж байгаа компани байдаг юм байна гэдгийг таны CV-н дээрээс би олж мэдчихсэн. Дараа нь ямар компаниуд энийг мундаг хийгээд байгаа юм бэ гэдэг сайн туршлагуудыг хайнгууд ялцчгүй л олон улсын жишг стандартаар баригдсан том буудал хотел те том хөрөнгө оруулагчтай тийм барилга байгууламжууд нэг эзэнтэй сайн ажиллагаатай гэдэг үнэлгээ өгч болохоор байсан. За тэгэл бусд нь эзэнгүү хаягдсан байдалтай тийм ингээд яг л би иргэний хувьар одоо орон байрандаа сайхан амьдарч чадахгүй гэдэг шиг тийм асуудалтай байж исэн. Тэгээд ингээд энийг юу нь яаж хийх юм бэ гэдэг дээр харангууд за мэдээж сөөхтэй. Тэгээ орон сууцны контор гэдэг байгууллагууд ажиллаж идэг. За тодорхой хэмжээний орон нутгийн засаг захиргааны нэгжүүд эрийг харьяалаа байж идэг. Тэнд нэг тараншааны нэг хонгорхой байвал тэрийг очиж таглах үүрэгтэй ч гэдэг юм нэг ийм хэмжээнд юмыг шийдсэн байдалтай харагдчихсэн. Тэгээд хизээч тэр байгууллагуудаа сэтгэл хангалуун биш. Тэ? Хизээч гомдолж одоо яахгүйгээр асуудал ингэж уцтаж үзэхгүй сарын айлын амьдрал бол би явахгүй байгаа гэдэгтэй санал нэг байна. За тэгвэл эзэнгүй юм байна. Энэ дэр хин одоо яаж олцох боломжтой юм бэ? Хин сайн туршлагатай юм бэ гэдгийг л одоо би хайж эхэлсэн. Тэгэнгүүт за тэр сайн туршлагатай компаниуд хаанаас их сургуулж авч тэр мэдээллүүдээ олж аваад байгаа юм. Олон улсын төрийн хүмүүсийн ямар контентоор хэрхэн яаж батламжилж бэлдээд байгаа гэдгийг судлах хэрэгцээ шаардлага гарсан. Азар одоо манай байгууллага дэлхийн тэр олон улсын үйл хөдлөх хөрөнгөний холбоондоо бүртгэлтэй Монгол байгууллага байдаг учраас манай тэр зэрэг олгож байгаа тэр олон улсын холбоо маань өөрөө property management-ийн хамгийн том холбоотой ингээд engaged буюу хамтын ажиллагаатай байсан. Тэгэхээр одоо тэр хэд маань нийлээд CPM гэдэг зэргийг олон улсад өгдөг болж таарсан. Тэр нь өөрөө ямар үгний төвчлөл вэ гэдэг. Тэгэхээр certified property manager гэдэг. Барилгач өөрөө тий certified тэгээд дээрэс нь тэр барилгыг одоо эзэн болж ажилладаг менежер гэдэг мэрэгчлээ юм биш үү гэдэг бид нар яг үнэ тэр хөрөнгийн менежер гэдэг тий тэр тал руу ийм хүмүүсийг тэгээ ямар контентоор ингээд бэлддэм бэ гэдэг агуулгыг харангуут хоёр юм үндсэн чиглэл харагдчихсэн. Нэгдүгээр
барилгын тэр өмчлөл буюу тэр одоо эзэн тэр хөрөнгө оруулсан талын хөрөнгийг яаж үнэлгээтэй урт хугацаанд авч явах вэ гэдэг чиглэл байсан. Нөгөө тал нь өдөр тутмын тэр facility гэдэг чиглэл гэсэн юм хоёр хэсэгт бол ялцчгүй хуваагдаад байсан. Тэгээд манай улс чинь өөрөө академик хүмүүсгүй мүү энэ талаар судалж байгааг юм уу гэд бид нар ингээд шүтээс рүүгээ харж байгаа. Тэгээд шинжлэх ухааны технологийн сургуулиас барилгын бүх мэрэгчлэтнүүд төрж гарч байгаа. Ингээ харангууд яг ингээ судалгаа хийгээд явуулсан чинь Монгол улс бодлогын ямар алдаа хаана гаргасан мэдгүй 1980 онд хамгийн сүүлд ашиглалт хариуцсан менежер гэдэг хүнийг бэлдээд зогссон байсан. Тэгэнгүүт байсан юм биш үү те 80 онд байсан. Барилга байгууламжийг хин нэгэн хүн арчилд одоо цааш авч явдаг гэдэг мэрэгжил бол байсан байна. Хамгийн сүүлийн төгсөлд одоо 1980 оноор ингээд хаагдж байгаа гингүүт одоо өнөөдөр 24 он гэхээр 40 хэдэн жил тэрийгэ байлгаж л явах байсан байна. Бэлтгэлийн ажил бол ингээд зогссон байдалтай байсан байна. Тэгэхээр одоо Монгол улсад барьж байгуулдаг инженер техник барилгын мэрэгчлэтнүүд бол чамгүй их байна. Ашиглалт гэхээр л нэг тийм муухай ажил гэж бодоол тэгээд өөртөөс нь тусдаа гэж бодоод баг угсралт дээр байсан л одоо яг нэг угсарчаал яваад өхөнд тэд нарт айгүй амар байгаад байгаа байхгүй. Тэгээд нөгөөх нь тэг асуудалтай угсрахгүй байгаа байхгүй яг үнтэй. Тэгээд тэгэнгүүт нөгөөдөл нь байнга чихийг халууцуулаа тэг байнга дуудаад ахаар нөгөөдөл чинь ашиглалт гэдэг зүйлээс бүр ингээд юм холдсон. Яг хөө бүгд биш л дээ. Ер нь бол яг хөө сүүлийн үеийн гайгүй сайн компаниуд бол гайгүй. Ингээд харахаар угаасаа тэр төгсөж байгаа барилгын инженер бол яг ямар агуулга үзсэн тэрүүгээрээ л одоо юм хийж ажиллах юм байна л да. Тэгэнгүүт бид нар юунд бодлогын алдаа гарсан байна гэж үзсэн. Тэгэхээр ерөөсөө энийг бэлдэхгүй байгаад асуудал байгаа юм байна л гэж харсан. Тэгээд би одоо тантай ярилцчихсан те. Хоёлаа энийг нэг жилийн дараа хөтөлбөр болгож чадах уу? Энийг монгол хүмүүсийг бэлдэхгүй бол одоо ингээд энэ салбар чи эзэнгүүд болох нь шүү дээ. Янга та оролцох уу? Оролцоход бэлэн үү гэдэг асуулт асуусан. Бид хоёрыг хэн санхүүжүүлээгүй шүү дээ, тийм шүү дээ. Зүгээр энэ цэвэр сэтгэлийн асуудал явж байсан. Нийгмийн хариуцлагын хүрээнд л хийж байгаа ажил юм л да, тийм. Одоо та энэ салбар дээр явхад юу танд бэрхшээлтэй байгааг би сонссон. Би өөрөө иргэн хүний өнцгөөс харсан. Тэгсэн хэрнээ боловсролын ажил үйлдвэрлэлийн салбар дээр хийж байна. Энэ юмнуудыг ингээд нийцүүлээд хорвоочход энэ өөрөө тухайн улсын бүхэл бүтэн нэг салбарын мэрэгчлэлтэн бэлдэх асуудлын суурь болоод өгч жишээний ч юм уу ийм чухал ажлууд л болж өргөжөө явж байна л та. Бидэд чинь хамтраад нэг ном бол гаргасан байгаа. Яг энэ property management-ийн тухай тий. Тэгэхээр одоо нөгөө нэг юм дараачийн номыг бас хийгсэн бас бодол байгаад байгаа тий. Тийм. Одоо тэр манай 24 цагийн сургалтыг бол хэдүүл айгүй голомгүй маш юм том агуулга мэдээллүүд ингээд нийлүүлээд аваад тавьсан байгаа. Тэр маань сургалтын гарын авлага хэмжээнд өнөөдөр байгаад байгаа. Тэрийг жирийн одоо хайлаас цэцэд сууж байгаа аймээ те зайсанд сууж байгаа ах те төвийн одоо том хотхнууд дээр амьдарч байгаа жирийн залуу гэр бүлүүд олж унших ном тохимол болох хэрэгтэй байна. Тэгжээж энэ соёл ч одоо ёстой өнгөлөг соёлтой хот руугаа чиглэх юм байна гэдэг одоо хараа бий болчиход байж байгаа. Тэгэхээр ер нь энэ нийтээр амьдрах, хотчиж амьдрах тухай соёлын асуудал нэг болохгүй бол Монгол улсын асуудал аюулгүй олон талаар хэдүүлээ. Ер нь бол хэцүү гэдэг үнэлгээ авах гэдэг. Тийм. Одоо ингээд ийм хотын соёлдоо бид нэр ингээд за яалтчгүй бид нэр ингээд хотчоод бас удаагүй л хотуудын нэг тий. Тийм. Тэгтээ би яг ингэж боддог л да манай монголчууд чинь юмыг аягүй хурдан сурдаг тий. Тийм. Тэгэхээр ингээд ийм богино хугацаанд ч гэсэн бид нэр цөөхөлөө учраас ингээд ийм нэг жигдрэх асуудал маань аягүй хурдтай явах бас боломжтой л гэж хардаг л да. Улаанбаатар хотод амьдрах дүрм журм гэдгийг жишээ нь зүгээр л хотхны дүрм журмаас эхэлжүүл тий. Одоо ингээд хогоо англан ялгах одоо тийм нохоо одоо тийм тижээвэр амьтдаа салхилуулах ч гэдэм үү. За тэгээд нэг хөрөнгийн одоо тэр наазахын тэр өөрийнх нь дундын өмчлөгийг хөрөнгийн үнэлгээ нь өөрөө маш өндөр дүнтэй юм байгаа шүү дээ. Зөвхөн өөрийнхөө худалдаж авсан 300 м 300 сая төгрөгийн орон сууцаар л үйл хөдлөх хөрөнгөө ингээд ийм үнэлж тэрэнд хандж байгаа хандлагаараа байж болохгүй байна гэдэг зүйлийг бүр хэлж ярьж ойлгуулмаар байгаа байхгүй. Тийм. Тэгэхгүй болохоор ингээд гэрийнхээ хаалгыг хаалаа одоо надад ингээд энэс цаашаа хамаа байхгүй гэдэг. Тийм. Тэгэхээр одоо энэний чинь цаана таа ч гэсэн одоо энэ подкастаараа тэр соёлыг л түгэж ажиллах гэдэг байгаа байх гэж би бодож байна тий. Нийтээрээ амьдрах урлаг гэж одоо би нэрлэмээр санагдаад байгаа байхгүй юу. Нийтээрээ амьдрах урлаг гэдэг маань өөрөө нэг байранд яаж эв түнжинтэйгээр бүгдийнхээ хөрөнгийг хамгаалах. Ер нь бол яг эсэм дээр нэг дээвэр дээр амьдраад байгаа байхгүй тий. Тэгсэн хэрнээ тэр хаалгыг хаачхаар бүх асуудал нь шийдэгдээд байгаа бол биш. Үүдэнд нь гараал хог байна, гараал зам дээр одоо тий цэвэрлээгүй одоо хог навшин ингээл замраа хөтөл байж идэг. Тэгэл тэр хотхон хороол руу хүн нүүх одоо сонирхол буурдагч гэдэг юм ингээл айгүй энгийн олон жишээнүүдийг бол ярьж болохоор хотод бол хэвдүүлээ амьдарч байна. Тэгтээ
одоо нөө шийдэлгүй шүүмжилдэг нь баймааргүй санагдсан. Тийм. Ер нь бол Энэ боловсролын нэг хөтөлбөр бас өөрчлөж харуулдаг тийм хүмүүс нь шийдэлтэй. баймаар санагдсан. Тэгэхээр чиний ажил цаг хугацаа их үн цэнтэйгээр юм утга учиртай өнгөрч юмар юм шиг санагдаад байгаа байхгүй юу миний бодлоор. Би одоо энд нэг юм үйл хөдлөх гэдэг том алгаас идэвтэй. Гэхдээ энэ дотор ч аюулгүй олон мэргэжлүүдийн агуулга багтж байгаа штэ барилга, зурчлал, менежмент гэдэг одоо ингээд цаашлаад asset хөрөнгийг одоо илүү хөрөнгийн удирдлага тийм asset management гэдэг чиглэлээр нь хөгжүүлэх гэдэг ийм тэг бүр үнэлгээ аудит гэдэг эн чинь бүр зөндөө хоорондоо хамаарал бүхий 20-30 мэргэжлийн тухайд үлээ ярьж байгаа. Тэгвэл өнөөдрийн тухайд бол бид нэр нийтээр амьдрах урлагийн талаар би одоо ярих хэрэгтэй юм байна. Энэ дээр иргэнч оролцоотой, тэрэнд эзэн сууж байгаа менежментийн компанич оролцоотой, сөөгч оролцоотой, тэрийг одоо боловсруулах, соён гэрүүлэх ажил хийж байгаа хүмүүс ч оролцоотой гэдэг агуулгыг би илүү ярих хэрэгтэй юм байна гэж бол хараад байна. Тийм. Монголын менежментийн боловсролын салбарыг одоо яг ингээд өөрөө боловсролын салбарт маш удаан ажиллаж штэ. Тэр дундаа үйл хөдлөх хөрөнгийн салбарт. Би өвдөө бол ингээд бас айгу баяртай байдаг байхгүй манад бас нэг юм боловсрол олгож байгаа нэг юм салбар нэгж байна гэдэгтэй. Тэгэхээр яг манай үйл хөдлөх хөрөнгийн менежментийн салбарын боловсролыг үзэхээр ямар төвшөнд байна? За 3 жилийн өмнө бол ерөөсөө боловсруулдаг юмгүй байсан л хэдүүлээ хэлчих бараг болно дөө. Одоо боловсруулдаг үг өгүүлбэр судалсан зүйл, ном тохимол, багш баг байгаагүй гэж хэлэхдээ ер нь бол одоо хэлчихэд бараг болно. Одоо хамгийн сүүл 1980 онд бэлдээд орхигдсон байна шүү дээ. Тэгэнгүүт тэр эзэнгүү хинч одоо ингээд тэрэн дээр санаа тавьж гэх юм уу те улс талаас нь ч вэ нүү бодлого талаас нь ч вэ нүү санаа тавьж ороогүй хэсэг байсан. Тэгээд эздийн цуглуулах систем байна гэдэг ихний даалгавар гарч ирж байгаа. Тэгэнгүүт практик дээр сайн туршлагатай байгаа уянга захирал шиг менежмент дээр явж байгаа тэр сайн ажил хийх гэж явж байгаа хүмүүсийн цуглуулах эхлээд ажил томсон. Дараа нь тэрийг судалгаа нотлого шинжилгээтэй академик салбарт судалж байгаа багш нарыг очиж итгүүлэх систем байна. Та нар одоо барьж байгуулуулж одоо ингээд тэг хийдэг хүмүүсийн одоо боловсруул дууслаа одоо хэдүүл ашиглалт руугаа харъя гэдэг рүү очиж харуулах хэрэгтэй байна гэдэг дээр шүтээс маань маш гоё хүлээж авсан. Барилга архитектурын сургууль бол энийг бол яг харах хэрэгтэй өнцгөрөөр харж орж ирсэн. За тэгээд дээрэс нь тэгвэл энэ дээр олон улсад ямар юм явж байгаа гэдэг 3 зүйлийг ингээд матч хийх шаардлагатай болсон. Тэгэл манайхан чи ярьдаг шүү дээ. Олон улсад л энэ чинь хэрэгждэг болохоос манад бол ингээд болохгүй шүү дээ. Тэр тэр яаж луужинг одоо нэгэнт хийгээд өнгөрөөцөн байгаа тэр туршлагыг өнгөрөөцөн байгаа улсуудын сайн жишгийг харахгүйгээр одоо явах юм те. Тэрэн дээр 100 жилийн хугацааг алдах юм уу? 50 жилийн хугацааг алдаад эсвэл 10 жил тэр нөхөө цааш явах хэрэгтэй юм уу гэдгийг л харах хэрэгтэй болсон. Тэгээд гой кейс зөндөө гарсан штэ. Монголын барилга барьдаг одоо том ууган бүх компаниуд ирж манай сургалтанд суусан. Эхний сургалтанд зарлагдаад 7 хоногийн дотор суудалгүй дүүрж исэн. За тэгээ ирээд хэлж байгаа сэтгэгдэл нь биднэрт 20 жил сургалтанд сууж үзээгүй байна гэдэг тий. Та бүхэнд барилга айгүй хэрэгцээтэй байсан тий. Менежмент хийгээ сууж байгаа хүмүүс уг нь сураад өөртөө хөгжих хэрэгцээ байсан байж тээ тийм хүмүүс. Тэгэхэд энэ дээр ийм санаа тавьж орж ирсэн, ийм агуулга хэрэгтэй чухал гэдгийг ойлгуулсан, бидний ажлыг бусдад ойлгуул сурталчилсан ийм зүйл байгаагүй гэж хэлж ирсэн. Тэгэл яалтчгүй бид нар зөв юм хийж байгаа юм байна. Энийг улам цаашлуулах хэрэгтэй байна гэдэг рүү харсан. Тэгээ өнөөдрийн төвшинг үнэлээч гэх юм бол өнөөдөр ямар ч байсан бид нар Улаанбаатарын хэмжээнд 100 гаруй мэрэгжлийн property менежерүүдийг эхний шатны буюу 1.0 гэдэг хөтөлбөрт хамруулсан байгаа. За энэс цаашаага бид нар 1 жилийн бакалаврын хөтөлбөр болтол нь хөгжүүлэх ажил эхлүүлсэн явж байгаа. Энэ дээр сургуулж ойлголцолтой байгаа. Энэ дээр яг нэг хараатай явж байгаа. Энэний өмнө 3 жилийн өмнө өөр байсан гэдэг байгаа маань. Ерөөсөө л менежментийг хийх маш олон ургалж үзэл санаатай байсан. Тэ энийг бүр зүн совингороо, мэдрэмжээрээ, эзний хараагаар тэ ерөөсөө ингээд хинч судлахгүйгээр хийжсэнтэй ялгаагүй байдалтай байсан. Тэгэхээр тэнд одоо эзэн тэгж хийгээвэл хийн, тэ энд одоо захирал тэгж хийгээвэл хийн, тийм байдалтай явж исэн ажил. Тэр захирал өөрөө яг мэдгэлтэй юу те мэдгүй штэ гэж би бол бодож байгаа. Тэгэхээр бид нар бол хоёр алхам бол урагшилсан. Энийг мэрэгжил болох хэрэгтэй гэдэг дээр энэ дээр санаа тавьж байгаа болгоны одоо анхаарал бол аваачсан байгаа. Баг нь бол нэг болцсон байгаа санаа. Тэгэхээр урагшилж байгаа гэж би хэлнэ. Зөв. Яг олон улсаас бол яг энэ property management маань ингээд ийм баруун 40 жилээр хоцорсон явж байгаа. Тэгэхээр магадгүй марг тэр 80-аад онд тэр сургалтыг болиулаагүй байсан бол одоо тэр төгссөн оюутнууд нь ингээд ингээд явж явах бас боломжтой байсан болоо да гэж сая бодлоо.
Монголын үйл хөдлөх хөрөнгийн академи үүсгэн байгуулагдсан. Манай ингээд ийм олон талын одоо салбаруудыг бас судлаад ингээд сертифайдтай болох гээд ингээд хичээгээд явж байгааг сонсоход хувьдаа таатай байна. Одоо академийн хувьд бол юу хийж байна вэ? Яг юу хийж байна вэ гэдгийг асууя гэж. За академи үүсгэн байгуулагдаад 8 дахь жилдээ үйл ажиллагаагаа явуулж байгаа. Тэгээ миний хувьд би 3 дахь захирлаар нь ажиллаж байгаа. Тэгээд маш ажилласан хөдөлмөрчтэй одоо ингээд хүмүүстэй маш сайн ажилладаг захирлуудаас би ажил хүлээж авсан. Тэгээд 8 жилийн хугацаанд эхний 3-4 жил бол яг цэвэр зуучлалын бизнес тэр дундаа Remax Mongolia гэдэг франчайзинг хүн хүчийг бэлдэх зорилттойгоор үйл ажиллагаа явуулж исэн. За тэгээд үүсгэн байгуулагдаад 2 дахь жилээсээ олон улсын үндэсний риэлторуудын холбооны гишүүн байгууллага болсноороо олон талд үйлчилгээ үзүүлдэг тийм ээ. Үйл хөдлөлийн салбарт байгаа олон мэрэгжилтнүүдийг бэлдэх гэдэг чиглэл хараа нь бол тэр байгууллагын холбоонд одоо элсэж аль биесээр одоо Монголоос төлөвлөдөг байгууллага болсон гэдэг одоо тэр цаг үеэс маш олон тийшээ харж ажиллаж эхэлсэн суурьтай. Ер нь бол анх нэг компани зориулж бий болгоод нэг компани буюу нэг франчайзинг бизнес хүмүүсийг хүн хүчийг бэлдэх зорилготой байсан. Тэ өөрөө үйл хөдлөх хөрөнгө зуучлалын бизнес гэдэг бол сүүлийн 20-30 жил дээр хөгжиж байгаа бизнес байгаа учраас бүх ажил мэргэжилтнүүдийг те ялангуяа иргэдийг хүртэл энэ үйлчлэгээ рүү ингээд чиглүүлэх, соёлжуулах тэр ажил хүртэл сая юу яалаа шүү дээ. Нөгөө нэг юм фатов саарлж ихсаалтанд хүртэл орлоо шүү дээ. Тэгэхээр энэ зуучлал гэдэг бизнес чинь өөрөө бас ингээд тийм мөнгө угаах террорист юм өргөн цар хүрээтэй явах хэрэгтэй яваад байгаа байхгүй те дүрмтэй журамтай. Тийм. Одоо нөгөө яалтчгүй хүний маш үн цэнтэй олон сая тэр бумаар хэмжигддэг хөрөнгөтэй харилцдаг ажил мэргэжил учраас хүний хувьд өөрсдөө нэг бэлтгэгдсэн одоо хүмүүс орж ажиллах шаардлагатай байхад бид хэд одоо хүмүүсээ ямар хугацаанд бэлтэж байгаа вэ гэдэг асуудал үүсч эхэлсэн. За тэгээд харьцангуй одоо өөрсдийн гэсэн сургалт үйлчилгээ байсан учраас одоо тэрэн дээр адапт болж гэдэг юм уу те Монгол улсыг саарлж ихсалтаас гаргах ажил дээр тиймэрхүү сургалтууд нь байж боловсролын эхний шатнууд хөгжиж исэн учраас маш хурдан тэрнээс одоо ингээд дахиж дэвшээд гарсан гэж бол би боддог. Ер нь бол 20 онд чинь нөгөө үйл хөдлөлийн салбар, үнэт биталийн салбар хоёр бол ерөөсөө их бүрхэг байдалтай явдаг юм байна гэдэг олон улсаас тийм үйлдэл авсан шүү дээ Монгол улс чинь. Тэгээд Монгол улсад анх удаага санхүүгийн зохицуулах хороо гэдэг байгууллага дээр real estate гэдэг чинь construction business-тэйгээ холбоотой мөртлөө тусдаа энэ хүмүүсийн бодлогыг зохицуулж газартай байх ёстой юм байна гэдэг чиглэл гараад бүхэл бүтэн бид нар чинь газартай болсон, бодлогын одоо байгууллагуудтай болсон. За энэчээ санаа тавьж ажиллаж исэн мэрэгжлийн холбоотууд нь хоорондоо нэгдэж ажилладаг болсон ч гэдэг юм уу. Саяын нэг 4-5 жилийн хугацаанд бол асар их олон өөрчлөлтүүдийн салбар дээр болсон. За тэгэхээр өнөөдрийн байдлаар бол иргэд ч гэсэн одоо энэ подкастыг сонсож байгаа бох те аль биесний лиценз авч одоо бүртгэлд хамрагдсан тэр сургалтуудад үргэлж шалгалт өгсөн хүмүүсийн ажлыг хийдэг болсон шүү. Тэ сайн дурыг дорж дулмаа бүгдээрээ ирээд хийж байгаа ажил бол биш шүү. Тэнд одоо манайх шиг байгууллагууд ажиллаа явуулаад тэр одоо агуулгыг төгсөж чадж байгаа хүмүүс бол та бүхэнд үйлчлээд байж байгаа. Тэрний чанар дээр одоо сайн муу гэдэг дээр бол олон зүйлийг бол бас ярьж болохоор байгаа юм тий. Юугаар төрөлжиж ажиллах юм? Арилжааны үйл хөдлөхөөр одоо төрөлжиж ажиллаж байгаа хүн бас нэг өөр үйлчлэг үзүүлэх гэдэг тий. Орон сууцаар мэргэсэн хүн бол бас нэг өөр зөвлөгөө газраар гээл тий. Газрын бизнес, газрыг одоо зурчил бид нар чинь бас ингэж хүмүүст нь холбож өгдөг ажлыг хийж байгаа шүү дээ. Тэгээд авцсан хойноо тэрний ашиглалтан дээр та хэд рүү хандаад ингэ ажиллаж байгаа тий. Хоорондоо уялдаатай экосистемийг мэдчих шаардлагатай. Тэгээд 20-30 мэрэгжлийн дотор явж байна гэж яриад байгаа юм. Тийм учиртай. Салбараар нь 2-3 байгаад байгаа боловч дотор нь маш олон төрлийн мэрэгжлийн хүмүүсийн бүрдэл явж байгаа шүү. Үйл хөдлөх хөрөнгийн салбар чинь яг хизээч ерөн зогсохгүй л тий. Энэ чинь ингээл байнга л одоо хэрэгцээ шаардлага учраас хүн байшин дотор л байна. Тэгээ одоо ингээд ийм дагуул хотууд бий болж штэ. Энэ дээр одоо ингээд би хувьдаа бол одоо энэ мэрэгжилтнүүдийнхаа үгийг одоо ингээд сонсох тий. Энэ байр суурь дээр хүмүүс одоо анхаарч идэм болов уу гэж бас айгу санаа зовдөг л доо яг нэг талаасаа мэдээж нөгөө нэг олон улсын жишгийг энэ зүйлсийг оруулж ирж л байгаа байх. Дагуул хотуудын менежменттэй холбоотой, ийм сургалт хөгжилтэй холбоотой гэсэн тийм ажлууд ерөн сонирхогдох уу? Би тэ нэг юм гайхаад байгаа нь манайхаа одоо ингээд бүгд л компьютер дээр ажиллаж байгаа тийм ингээд ямар нэг юм хийхдээ ингээд хайж судалдаг байлгүй дээ. Ямар нэгэн бодлого боловсруулахдаа нэг юм олж үздэг байлгүй дээ гэж бол итгэж байгаа юм. Зүгээр сонирхол байна уу? Тэнд одоо ажиллаж байгаа хүмүүсийн саналыг сонсох, агуулгын сонсох хэрэгцээ байна уу? Эсвэл гоё чихрийн цаас буюу гадна талынхын хэсгийг харуулах хэрэгцээ байна уу гэдэг хоёр асуулт
дээр очиж байгаа юм. Тэгэхээр ер нь бол бүгдээрээ сайн сайхан амьдрахыг хүсдэг байлгүй дээ тий. Тэгээд одоо өнөө маргаашийн нэг юм 2-3 өдрийн гоё ямттай зүйлийг яриад ард нь асуудал байдаггүй юм шиг ийм бодлогуудтай л яваад байна л да. Тэгээд байгаа. Сөөхөн жишээлбэл хууль хэлэлцэж чинь таныг хүрсэн үү? Яг би өөрөө олж очиж одоо хилцүүлэгт нь оролцсон. Надад ингээд юм нэг харамсалтай зүйл байсан тэр хуулийг уншаад үзэхэд цөөхөн даргын нарыг мэрэгжлийн болгох. За тэр нөгөө боловсролд нь анхаарах тухайд нэг ч зүйл залтанд байгаагүй. Тэгэхээр яг л буцаал адилхан. Тэгээ одоо л нөгөө нэг дорждвол маань ч тэнд байсан хിവэрэл байх гэдэг л да. Тэрийг ингээд хийгээд одоо би ингээд юу яаж байгаа юм. Нийтдээ Улаанбаатар хотод 1474 сөөх байгаа. Одоо магадгүй жоохон нэмэгдсэн ч байж магадгүй. Тэгэхэд би тэднээс ингээд түүр болгоод би ингээд нэг 151 сөөгч гисаагаад би уулзалт хийгээд явсан байхгүй. Уулзалт хийгээд явж байхад ихэнх сөөхийн дарга нар ажиллаа өгөхийг хүсэж байгаа. Тэр хүмүүс ингээд ийм сургалт байдаг гэсэн гэж ярьж байгаа. Тэгээ тэрнээс биш бол ингээд зорж очиж сургалтанд суухыг хүсэхгүй байлээ. Тэгээ би бүр ингээд гайхаад байгаа байхгүй. Би ингээд та нар энийг ингээд сураад энэ ингээд та нарт магадгүй бизнес байж болно. Зөвхөн өөрийнхөө одоо тэр сөөхийн одоо нэг 300 айлтай тэг үгүй бол нэг блок барилгаараа бити энийг хараач. Хажуу ингээд сайн ажиллах юм бол хажуу хотгонуудынхаа менежментийг зэрэгцүүлээд нийлүүлээд аваад ингээд бүсийн бизнес болгоод ингээд хөгжөөч гэж ингээд ярихаар ёстой нэрээ хил аманд дийлдэхгүйгээд гэл ингээд бүр яг үндэ бүгд шантарсан байсан. Юу гайхалтай байна гэхэлэр аргагүй штэ бид нарыг одоо юу гэдгийг тийм мэрэгжлийн хүмүүс ийм сургалт бүтээгээд судалгаа хийгээд тавьсан байна гэдгийг одоо тэр нэг сонсгол хилцүүлэг тийм юмдаа урихгүй байхад чинь тэр өгүүлбэр яаж тэр хуулийн зүйл залт руу тий судалгаа мэдээлэл болж орох вэ гэдэг надад боломжлол байгаа хгүй. Тэгэхээр эхний ээлжинд энэ салбар дээр эзэн байгаа хүмүүс бие бинийгээ таньж мэдэж мэдээлэл солилцоотой ажиллах гэдэг бол номер 1 чухал асуудал байна гэж харсан. Тэгэхээр одоогийн байдлаар бол property management-ийн салбар дээр сөөхийн дээд зөвлөл гэдэг байгууллага хуулийнхаа хүрээнд холбоо альянс улцсан сөөхийн холбоодыг одоо ерөнхийдөө мэдээлэлээр хангаад зохицуултыг хийгээд ажиллаж байгаа. Миний ойлгож байгаагаар 2000 орчим сөөхийг хариуцж ажилладаг юм umbrella association байна гэж харсан. За уг нь бол маш том байна. Маш том хүч. 2003 онд хууль нь батлагдсан байсан. Тэгэхээр 2003 оноос хойш 21 жилийн хугацаанд хүний амьдрал дотор нь одоо амьдар сууж байгаа хөрөнгө хэд дахин өсөж яаж хөгжиж өөрчлөгдөж байгааг бид нар бол харж байгаа. Үн өртгийн хувьд ч гэсэн ямар өсөлт гарч байгааг харж байгаа. Тэгээ тэр хэрээрээ хүн тэрийг маш гоё удаан хугацаанд ашиглаж хэрэглэе л гэсэн одоо бодолтой худалдаж авна шүү дээ. Тэгэхээр энэн дээр өөрөө хэн арчилгаа тавих юм? 500 мянган төгрөгийн цалинтай хүн арчилгаа тавих юм уу? Тэ 500 мянган төгрөгөөр та бид нар хэдэн өдөр амьдарч чадах юм? Тэ тэрийг яалтчгүй стандартчилж мэрэгжлийн хүмүүс хийдэг болохгүй л энэ өөрөө хэдий болтол тэ нэг сэтгэл гаргаад явж байгаа өвөө эмээнаар эсвэл тэр оршин суугчид нарын хамгийн идэвхтэй байгаа над шиг те одоо нэг 3-4 хүн сарч хамаагүй нэг нь хийгээд ямар ч байсан нэг төвшөнд гаргаадахыг гэж боддог хүмүүсээр хэдий болтолтой гэж явах те тэгэхээр энэнд яалтчгүй одоо хийж байгаа хүмүүстэр бодлогын шийдэл дутцсан байгаа энэ дээр эзэн дутцсан байгаа энэ дээр бүр хуулийн зүйл залт өгүүлбэр дутцсан байгаа гэж би хэлнэ. Энэ дээр хамгийн түр арга хэмжээ авах хүмүүс нь нийслэлийн хувьд бол нийслэлийн засаг дарга түүний хариалж байгаа нэгж албатууд энийг ингээд харж анхаарал авах хэрэгтэй болчихсон. Холбоодууд нь өнөөдөр байгаа хэмжээнд нь хүрэхий тогтмол үр дүнгуудыг гаргах гал өнөөдрийн галыг алдчихгүй ажиллаад л байна. Дулаан цахилгааны үн нэмэгдэж байна. Бид нар улсаараа контор сөөхийн асуудал нөгөө хүмүүс рүү эргээ тэр өнөөдөр хамгаалж байгаа хүмүүсийн буруу руу зөндөө асуудал ярих гэж байна. Тэгэхээр заавал мэрэгжлийн сургагдсан үйлчлэгч сургагдсан одоо харуул хамгаалтын ажилтан тий инженер техникийн ажилтан тий тогтоо ус руу гүйж ороод хүн нас бардаг одоо нөхцөлийг бид нар хэдэн жил сонсох юм тий мэдээний одоо тэр лифтний унжийн хүүхэд унлаа гэл тий тэр энэ бол яг тэрээ юу хийгээд өгөх асуудал биш шүү дээ тий тэгэхээр энэ бол ингээд цэвэр стандартгүй явж байгаа стандартаа байх ёстойгоо ойлгохгүй явж байгаа асуудал. Барилгаа яаж хүлээж авах вэ гэдгээ ч мэдэхгүй шүү дээ. Маш олон тэрбум төгрөгийн үнэтэй хөрөнгийг хүлээж авч байгаа байхгүй тэр сөөх гэдэг зүйл чинь. Тэгэхээр тэгэхэд чинь тэр хүмүүс чинь зүгээр ширээ сандал тоолж аваад тэгээ одоо за ингээд цахилгааных нь нуруу юуных нь нуруу гэж тийм хэмжээнд л хүлээж авч байгаа дийлэх болох. Хүлээж авах процесс гэдэг чинь баг улсын комиссаас илүү айхтар зүйл байж
болж байгаа хгүй. Яагаад вэ гэхээр би өөрөө тэнд амьдрах гад байна. Ядаж тэр нөх хүртээмжтэй байдлыг одоо шалгаж авнаа. Тэ яг үнэхээр тэр налуу зам чи хийгдэж үг хийгдээгүй. Улсын комиссийг хахуулсан байж болноо. Sorry одоо би бол тэгж авахгүй шүү. Яагаад вэ гэхээр би энд амьдрах гэж байгаа маа. Улсын комисс амьдрах гаагүй. Гээд ингэж явах юм бол тийм маш олон ажил байгаа. Зүгээр нөгөө ажлынхаа хажуугаар гэртээ сууж байгаа бол сайн дураараа ажил ерөөсөө биш байхгүй. Завандаа хийдэг ажил ерөөсөө биш байгаа байхгүй тий. За өстой ярил далаа гэдэг шиг одоо баг нэг үйлчлэгээ болгон дээр нь асуудал бол ярьж болохоор байна. Тэгээд ер нь бол дүгнээд хэлэхэд бол хот стандарттай байх хэвээр хотод байгаа барилга байгууламж болгон өөрөө нэг юм ранк үнэлгээтэй баймаар байна те хэдэн жилийн наслалттай энэ тэрний бүртгэл ч гэсэн тодорхой байдаг баймаар байна. Би хуучин барилга худалдаж авч болно шүү дээ. Гэхдээ ямар үнэлгээтэй барилга юм? Би юуг интертэй төрх асуудалтай барилга хүлээж авч байгаа юм. Тэ? Зуржилж байгаа хүн ч гэсэн ямар суртал давуу талтай байгаа барилга зарж борлуулж байгаа юм. Ерөөсөө тэр хүний өнөөдрийн боломж хэрэгцээ гэдэг хоёр юмн дээр л одоо зохицуулт хийж зөвлөгөө өгч. Тэр нь тэгээд нотлогдох ёстой гол нь тий. Яг үнэлгээгээрээ тий. Ер нь тэгээд улсаараа би тэгээд одоо хүлэн зөвшөөрөгдсөн төгс барилгад бол одоо амьдарч чадахгүй байгаа гэдгээ одоо бүгдээрээ бууж өгөх хүлэн зөвшөөрөх хэрэгтэй. Одоо тэгээд нэгэнд баригдсан байгаа хотгон хорооллууд дээр ямар шийдэл бид нар хийж ээж энэ асуудлуудыг баг багаар хийж давж гарах юм бэ гэдэг асуудал бодлого одоо чухал. Би одоо яг энэ property management-ийн салбарт ажиллаад бараг 10 дахь жилдээ болж байна л доо. Анх би офсоор эхэлж ажилласан. Тэгээд офсоор эхэлж ажиллахад ингээд хөрөнгийн менежмент гэж ярихаар сөөхөө мөхөө гэл ингээд хүмүүс ер нь жоох ингээд ийм үйл хүндлэл нэг жоохон тийм байдаг. Тийм байсан. Тэгэхээр судалгаа хийгээд явж байхад бол одоо яг хөрөнгийн менежмент гэдэг зүйл топ 5 үзүүлэлт дээр ороод ирсэн байна. За мэдээж байршил, зогсоол, барилгын компани нэр хүнд, үйлчилгээний байгууллагатай ойр байх энэ төр гэдэг тийм стандарт үзүүлэлтүүд үндсэн үзүүлэлтүүд байгаа. Тэгээд топ 5-ын нэг нь хөрөнгийн менежмент нь яах юм бэ гэдэг асуудал. Одоо яалтчгүй 10 жилийн өмнө баригдсан одоо гой хотгонууд байна шүү дээ. Тийм үнэхээр гой хотгонууд тухайн үеийн одоо үнэтэй. Тэр хотгонууд яг одоо хэцүү байдалд орж эхэлж байна л да. Яг энэ бол одоо ингээд манай компани дээр ч гэсэн ингээд юм санал болоод ирж байгаа. Ингээ асуудалтай байна. Энийг одоо яах вэ гэд. Тэгэд яадын очоод ингээд дүгнэлт хийн, уулзалт хийн. За оршин суугч нартай айлч уулзалт хийн, сургалт орно гэл ингээд ингээ яваал санхүүгийнхэн тооцоол дээр нь суун гэл ингээд бүх одоо нөгөө хийж чаддаг зүйлсүүдээ бүгдийг хийн штэ. Нөгөө хідэн удаагийн сөөхийн даргын нүүр үзсэн гэдэг шиг. Тэгээд тэр дунд нь одоо шамшиг дуулсан одоо ингээл зөндөө зүйлс байгаа тий. Тэгээд ажил нь олигтой явахгүй. Яг нь ер нь ингээд нэг мэрэгжлийн бус хүмүүсийн нэг хамгийн түрүүнд нэг ажиглагддаг хандлага байгаад байгаа байхгүй. Тэр юу вэ гэхээр тооны машин дээр тооцож үзэл за 1400 айлыг үржидгэн 50,000 гэл тэнгууд нэг нөгөөх нь аягүй том дуун гарч ирээд ёстой энэ чи станаар юу хийдий цэвэрлэгээл хийж байгаа. Тэгэл станаар алаад өгөх юм байна гэж бодоод алуулж байгаа байхгүй. Нөхөхийн дарганаар ямар ч хариуцлага байхгүй. Зүгээр ажлаа аял явдаг. Тамга тэмдэгэ булаацалддаг гэл. Асуудалтай зүйлсүүдийг үнэхээр одоо ингээд үзээд одоо явж л байна л да. Тийм. Тэгэл одоо үннийг хэлэх шаардлага дунж байгаа шүү дээ. Мэргэжлийн хүмүүс бол үннээрээ сургаалдаг шүү дээ. Тийм. Тэгэхээр ер нь бид хэд амар үннээс цугтаж амьдэрдэг юм уу? Ингээд одоо өөрсдөө ингээд бодохоор ингээд үнийн хэмжээ ер нь жоохон хатуу бөгөөд хэцүү шүү дээ. Тэгэхээр ер нь бол миний амьдарч байгаа байр ирээдүйд 5 жилийн дараа үнцэнтэй байх юм уу гэдгийг одоо ингээд сонсгоос айж булзаад одоо тийм нэг өнөөдөр байгаа 2 3 хүнээр л аргалаа яваад ах юм уу гэдэг асуулт хариулт ер нь бол иргэдэд одоо үүсчээд байгаа гэсэн. Бүх зүйлдээ оролцолтоо тий. Тэгэхээр одоо Улаанбаатарын хувьд одоо та хэд ямар ч шин төсөл хотгоноос хөрөнгө худалдаж авсан бай. Ирээдүйд 5-10 жилийн дотор энэ асуудлууд өөрсдөө босоод ирэх асуудал учраас анханасаа байрыг хүлээж авч байгаа тэр мэрэгжлийн комисс улс талаас хэн шалгаж байгаа хүмүүс ч гэсэн тодорхой одоо зүйлсүүдийг хүмүүст хэлдэг баймаар байна тий. Энэ барилгыг одоо хүлээн зөвшөөрж болно. Гэхдээ тэдэн хувьтай тий. Цахилгааны асуудал бол энийг шалгаж ийж, энийг өөрчилж ийж бол зөвшөөрөхөр байна шүү тий. Одоо яалтчгүй л тэрийг одоо авах шаардлага улс үүсчээд байгаа бол одоо тэрэн дээр нэм бодит дүгнэлт үнэлгээнүүдийг өгөөд тэрийг авч явах менежментийн компани хүмүүс өөхөд нь маш сайн тайлбарлаж өгмөр. Тэнгүүт яг тэр залгаас холбоосон дээр дандаа асуудал үүсэж байгаа тий. Тэнд нэг хүн хүлээж авдаг. Тэр хүн 1 жил байгаад ажилласаа цугтар. Тийм халшрын штэ тэр чинь нөгөө байнга хүмүүс чинь нөгөө ингээд юм яриад тий одоо нөгөө нөхөрхийн амт нөгөө сүүхийн дарга чинь 24-48-аар ажилуулад чи угаасаа энэ гэртээ энэ амьдарч байгаа чи бууж ир чи энэ миний гаражийг онгоолгож өг гэл ингээд миний бодлоор тий хамгийн одоо үн цэнтэй хөрөнгөө даатгаж байгаа шиг хамгийн үн цэнтэй
цалин хөлстэй байх хэрэгтэй ажил бол санагдчихж байгаа юм. Тэгэхээр тэрний арчилгаанд төлж байгаа сарын төлбөр 20-30 мянгаар л яваад ах юм бол тэр 20-30 мянга чинь нэг гэрлийн читинг одоо авд сольж байгаа л одоо үнэхүүс болчих гээд байгаа шүү дээ, тийм ээ. За ер нь бол дийлэнх сөөхөд хуримтлалын сан үүсгэж байгаа бараг сөөх 10% ч хүрэхгүй. Яана тэгээ ирээдүйд хэрслээс бид нар яаж хамгаалах вэ? Тэгэхээр нөгөө буцаад ингэж байгаа байхгүй одоо сууц өмсгчдийн холбооны дэд зөвлөлийн гишүүн байгаа тийм ээ. Татвар төлөгчдийн мөнгөөр лифтээ засуулаад, дээврээ засуулаад, фасадаа янзлуулаад одоо ингэж явхаа одоо болохгүй мүү гэдэг асуудал байгаа зү. Хуримтлалын сангаа үүсгэлтэй. Энэ үүсгэж байгаа мөнгө нь одоо яг жинхэнэ хуримтлалын санд одоо ингээ хуримтлагддаг байх. Хуримтлалын сангаа зөв тооцох хэрэгтэй байна. Ингээд маш нарийн зүйлүүдийг ингээд ойлгох хэрэгтэй. Ойлгол маш хамаатай тооцоолол хідэн иргэн тэг хідэн хүн ам ажиллаж байгаа амьдарч байгаагаас хамаарат тооцоо гарах хэрэгтэй тэр чинь тий. Ямар хэмжээний хуримтлал тэрийг шийдэж чадахын гэдэг тэр хүртэл тооцоо авах хэрэгтэй. За тэгээд энэ дэр нөгөө санаатай авах газруудын бас ахаад 10 жилийн дараах бодлого тий тэрийг тодортой авч явах гээл өстой маш олон зүйлсүүд хэдүүлээ бол ярьж болохоор байгаа. Тэгэхээр эрэгдээ тий одоо ингээд хэрвээ та шинээр хөрөнгө худалдаж авах гэж байгаа тий тэр нь хуучин байна уу шинэ байна уу байхаас үл хамааран ямар онцлогтой яасан хэдэн жилийн тий хэдэн одоо өмчлөг тэнцсэн барилга юм бэ гэдгийг нэгдүгээр судлах үүрэгтэй шүү. Хоёрдугаар тэрэн дээр арчилгаанд нь төлөх үүрэгтэй шүү гэдгийг ойлгохгүй бол бид хэд одоо өөрийнхөө авсан үнэтэй хөрөнгийг те өөрсдөө бодоо олгож байгаа шүү дээ. Ер нь бол мөнгө төлөхгүй. Энэ бол эзэнгүй шүү. Таны карма чи өөрөө те цоорхоо кармагаар бид нар одоо хөрөнгөө алдаад урсгаа явж байгаа тал ялгаагүй. Тэгээ би бүр ингэж хэлмээр санагдаад лээ. Ер нь шинээр сөөх байгуулагдаж байгаа бол одоо үйл хөдлөх хөрөнгөний академийн хөрөнгөний менежерт сургалтанд суу. Яг ямар хөрөнгө удирдах гээд байгаагаа ойлгоо гэж бүр хэлмээр санагдаад байдаг. Ер нь бол би нэг бол ингээд тангад ном шиг л ярьсаар явж байгаа. Тий. Би өнөөдөр тэр хүмүүст те одоо нэг 3 хүнд ч юм уу 5 хүнд ч юм уу хяналтын зөвлөл одоо те удирдах зөвлөл ч юм уу тэр хүмүүст нэг юм нэг цагийн дотор л би нэг мэдээлэл өгнө штэ. За үйл хөдлөх хөрөнгөний менежмент гэдэг чинь ийм байт юм аа. Гээл нэг би чинь нэг юм тодорхой хэмжээний юм хэлчихэн штэ. Тэнгүү тэрний чинь цаана барилгаа ойлгох, санхүүгээ зөв удирдах те хүний нөөцөө цэвэрлэгээ үйлчилгээгээ норм дүрмээ яаж барих юм. За тэнгууд нөгөө барилгаа яаж хүлээж авах вэ? Ямар асуудал үүсдэг? Ихэнхдээ ямар асуудал үүсдэг? Ингээд гих мэтчлэн бид нар ингээд энэ чинь бүр ингээд цогц сургалт болгоцсон байгаа даахгүй. Энэ чинь ийм байхгүй байсан шүү дээ. Ийм байхгүй байж бас одоо ч гэсэн болох л байсан шүү дээ. Тэгэхээр ингээд бэлэн зүйл байна. Энэ дэдээ амар үнэтэй төлбөртэй биш ээ. Бид нар энийг сайн дураараа хийдэг. Тэ ер нь сайн дураараа хийгээд одоо 4 5 эсэлт хийчээд байна. Тэгээд Монгол улсад яг энийг арчилж явж байгаа 2000 орчим сөөхний Umbrella Association-тай холбогдож ажиллаад байгаа юм бол тэрний дарга нар эхлээд энийг ойлгочих гэл би одоо түрүү жилийн 12 сард тийм юм яриад тайзан дээр нь зогсож исэн санагдаж байгаа юм тийм. Та хэдийн ажил мэргэжлийг хүмүүс бусад хүлээн зөвшөөрдөг болгомоор байна уу гэхээр бүгд гараа өргөж байгаа. Тэгвэл таны ажил мэргэжил батламжлагтаа цалин хөлс нь өндөр болмоор байна уу гэхээр бүгд гараа өргөж байгаа. Тэгээд тэр ажлын үндэстээр танд одоо талархдаг ийм олон нийт үсээд те ингээд Улаанбаатарга дөнгөө засгаа та дуртай байх уу гэхээр дуртай байна гэдэг чинь. Тэгээ юу хүлээгээд байгаа ер нь л тийм. Тэгэхээр ер нь бол ингээд яаж бодсон өөрийнхөө аж амьдрал дээр ч төлөвлөж бодсон та гэрээ ямар байлгах юм бэ л гэдэг асуулт руу орж байгаа байхгүй. Тэгээ гэрээ ямар байлгах юм бэ тэр чинь аюулгүй юу? Хүүхдэд чинь аюулгүй юу? Тэ гэрэлтэй юу орцсон чинь. Тэ гэдгээс эхлэх гэж байгаа юм. Тэгэхээр ийм юмыг өөрсөддөө зөвшөөрөх үү гэдэг асуулт л ер нь эргээд бууж байгаа юм л та. Тэгэхээр иргэд бол ийм асуудал донд хэдүүлээ байгаа гэдэг нэгдүгээр боддоор хараад ер нь их хүлээн зөвшөөрж байгаа хаа. Энэ бол маш их хүлээн зөвшөөрөж байгаа. Тэгээд эн чинь нэг юм зохион байгуулалт. Гэхдээ энэ асуудлаас хамгаалаад байт юм билий. Компани мөн нэг багаар хийгддэг гэдгийг ойлгох хэрэгтэй байна. Тэрэнд яагаад төлөхгүй гэдэг байгаа юм. Тийм. Яагаад төлбөрөө хураагаад байгаа юм. Тэгвэл төлбөрөө хураахгүй байгаа юм бол тэгээ шийдэл нь юу вэ? Тэ? Тэр ингээл эзэнгөө хог навч ингээл одоо овоологдоод байгаа. Нямбаатар ч хийх юм уу те уянгаан ч хийх ёстой юм уу? Эсвэл тэр сургалтыг хийх ёстой гэж гаргаж ирээд байгаа. Тэр санаачлагчд нь ч хийх ёстой юм уу? Олгож ингэж орхиж болдоггүй л баймаар ингээд эхлүүлсэн ажиллаа ингээд цэг тавиад явдаг. Бид хэдийн ажил үүрэг бол ерөөсөө та одоо эндээ бас эзэн шүү. Энэ дөрвөн тал дөрвөлээ цуг оролцож иж энэ ч одоо маш сайн одоо гоё соёлтой өнгөлөг хотыг хэдүүлээ бүтээх хийшүүл гэдгийг соёлтой өнгөлөг хот гэдэг энэ нэрийг бас их гоё өгсөн гэж би бодож байгаа. Тий одоо ингээд сөөх гэл тэгэхээр бүр нэг ингээд нэг юм хогийн онцгүй л тий ингээд юм
одоо нэг юм чадваргүй одоо юу ч хийдин те ингээд ажлуудыг хийдэг тийм хүмүүсийн бүлэг. Тэрийг ингээд нэг хүмүүс ингээд дээрлэж зохицуулдаг. Тий нэг тийм комплайн тий байнгын комплайн хийж яадаг тий нэг тийм. Тэнгүүд соёлтой өнгөлөг хот болгоод эн чин эцсийн бүлэгт эн чин ер нь бол сөхөөс л Улаанбаатар хот засагдаж эхэлнэ. Тэрнээс биш бол одоо юм мянган сайхан одоо хууль байгаад тий мянган сайхан дүрм журам байгаад яг энэ хотхондоо л бид нар авилгагүй амьдарч байвал тэгэл Улаанбаатар хотод ер нь бол болиггүй л амьдрах юм байна. Гэсэн бодлоор ингээд ийм сөөх гэдэг нэрийг би ингээд хувиргаж ийм хийсэн. Тэгээд ер нь бол хотхны соёлоос хотын соёл руу л явнаа. Тэгээд бүх иргэдийн л одоо хүсэж байгаа л хүслийг гоё юм 3 үгэнд бол багтаасан байна гэж харж байна. Дүүрэг хороондоо гоё амьдрмаар байна. Тэгээ гоё хотод алхдаг баймаар байна. Шороо тоосон дунд аллергитад олон хүүхдүүдэд ханиалгуулаад алхамааргүй байна тий. Тэгээ эн чинь нэгж иргэн болгоноос хамааралтай шүү. Тэрнээс бидний дарга сонгогдсон байгаа тий. Одоо хідэн хүмүүсээс бол хамааралтай зүйл байна. Тэгэхээр миний соёлоос эхлэх гээд байгаа байхгүй юу? Тий. Тэгээ би бас цөөхөн төлбөрөө төлж бас хөрөнгөө хамгаалах гээд байгаа. Тэнд нэг 2 ажилтны цалин бас магадгүй цөөхөн дарга маань өөрөө мэрэгжлийн гэдгийг нь одоо оршин суугч нар мэдээд тайлангаа тавьдаг байгаад тий. Ингээд ийм мэрэгжлийн одоо ингээд удирдаад явбал магадгүй оршин суугч нар төлөхөд бол бас нэг дургуутсахгүй байж бас болно л доо. Тийм. Тэгэхгүй бол нөгөө цөөхөн даргамаар нэг юм хүчээр шахуу ингээд тий одоо сүүхийн дараа болъё доо гэж ингээд болцсон хүмүүс байгаад идэг шүү дээ. Тэгээ нэг арай илүү итгэх гаргаад уурцсандаа ч гэдэг юм уу авж байгаа ажил болгож хувиргаж эсвэл нэг ажлынхаа хажуугаар хийдэг ажил болгож хийгээд ахаар. Тэгээ сүүлийн үед харсан чинь улс төрчдийн хүртэл ингээд сонгуульдаар нэр дэвшдэг гоё сэдв болсон байлаа шүү дээ. Тэр нь айгу хоот сэдв шүү дээ. Тийм. Тэгэл өстө нэг хүмүүсийн нэг сэтгэлийг хөөргөжлтэй тэрийг шийдэж өгч байгаа хүн болж сонгуулаар нэг гарч ирдэг. Тэгтээ та бид нар мэдж байгаа шүү дээ. Бид нартай эзэн болоод энэ сургалтын дээр ядаж тэр асуудлыг хөөгөөд явдаггүй л бидтэй тий. Тэгэхээр тийм нэг юм завсар дунд гарч ирдэг тийм хөөсөрч одоо гарч ирдэг хүмүүст итгэхээс илүү одоо ингээд өөрсөддөө найдаад тий одоо энийг сөөхөр авч явах юм уу менежментийн компаниар авч явах юм уу гэдэг хоёр шийдэл хүмүүс төр ер нь үлдэж шүү дээ. Тэгээд тэр хүмүүс нь сургагдсан гэдэг юугаар нотлох юм. Манайх шиг боловсролын байгууллагуудаар жишээлбэл сургагдсан байгааг нь ядаж ихний хэлж ингээд үзэн харж хэрэгтэй. Тэр байгууллагуудын санхүүгийн зохицуулах хороо шиг юм бодлогын байгууллагууд бас хараа сууж шүү дээ. Тий. Одоо Америкийн үйл хөдлөх хөрөнгийн одоо сонин сайхнаас яг энэ property management-тэй холбоотой одоо бас одоо тэд нар чинь бол мэдээж бол хөгжил бол айгүй лагаалаг тий. Одоо бид нар бол айгүй хоцорч байгаа. Тиймээ одоо зуучлалын бизнес буюу одоо Remax, C21, Killer KW тий. Эдгээр орж ирснээрээ манай үйл хөдлөх хөрөнгийн зуучлалын салбар бол арай агсан түвшинд гарч ирсэн. Тэгэхээр одоо тэр менежмент дээр бас яаж гарах одоо ер нь чиг хандлага байна вэ? Ер нь манай зуучлалын хүртэл одоо үйлчлүүлэгч нарын хамгийн дөрөв асуудаг нөгөө хот таван үзүүлэлт гэдэг шиг сөөх нь ямар байх вэ? Менежмент нь ямар байх вэ гэдэг бол одоо бүр номер би 5 бол 5 гэж хэлж байгаа. Би номер 3 асуудлыг нэг гэж хэлгээд байгаа байхгүй. Тэгээд тэр хэд маань хүртэл өөрсдөө энэ мэрэгжлийг сонирхож судлах, энэ бизнесийг давхар одоо эрхлэх ёстой хүмүүс нь олон болоосоо гэж хардаг болчихсон. Тэгээ сая ингээ явж байхдаа бид нар яг энэ чиглэл дээр хэн байна вэ гэдгийг олон улс талаас нь бас ингээ харж судалж байгаа. Тэгэнгүүт олон улсын тэр certified property manager гэдэг зэргийг олгодог холбоо байгаа юм, мэргэжлийн холбоо. Тэгэхээр ингээд Монгол бол дотооддоо ядаж энэ сэтгэл тавьж байгаа сүүхэндээ зөвлөл одоо компаниуд, барилгын эзэд ч гэдэг юм уу те ийм хүмүүс нийлээд мэргэжлийн холбоогоо ядаж ингээд байгуулж батламжлаад эсвэл одоо байгуулагдсан холбоон дээрээ тэрний салбар зөвлөл нэгжээ байгуулад ажиллаж хэрэгтэй байгаа юм билэ. Зохион байгуулалтын хувьд тий. Тэрэн дээр нэг шийдэл бүгдээрээ харж хайхын тулд нэг тийм энэ дээр эзэн байгаа хүмүүсийн нэгдэл цуул болох хэрэгтэй асуудал харагдчихлаа. Хоёрдугаарт мэдээж дид бүтцийн асуудал байгаа. Энэ дээр хэн санаад байх хэвээр улс санаад байх хэвээр. Дид бүтцийг хэн нэгэн компани бол өөрөөсөө керман сүмэн гаргаал хийжгүй шүү дээ тий. Тэгэхээр тэрэнд зам орж ийн хүрээлэн байгаа орчны тохижуулалт орж ийн тий. Тэрэнд стандартыг хийгээд өгөх асуудал тий орж ийн. Тэгэнгүүт за Улаанбаатар өнөөдрийн хэмжээнд хөгжилтэй барилга байгууламжтай хот юм байж. Олон улсын 2-300 жил 4-500 жил явцсан хот суурин тосгонуудаас өөр юм байж. Тэ нэг 100 жилийн тухай бид нар ярих гэж байгаа юм байж. Тэгвэл одоо яах ёстой юм бэ?
Засангаа яаж бид нэр үрдүр тутмын амьдралаа үргэлжлүүлэх юм бэ гэдэг шийдлийг ярих хэрэгтэй. Тэр бодлогын баримтчгээ батлах хэрэгтэй. Мундаг 20 50 яасан ингээл бичиг баримтууд үлдчихээн. Гэхдээ яг сүүлийн 20 жилээр харъя гарсан юм уу? Тэр үр дүнгууд те. Тэр зам талбай шин тийм өргөн болсон юм уу? Гэх мэтлэн суур энд бүтцийн асуудлыг шийдсэн нөхцөл дээр бол аль ч компани ороод ажиллаа хийх боломж нь бүрддэг юм байна. Аль ч иргэн одоо тэнд өөрийнхөө хувийн хаусыг очиод газар аваад барихад ихтгэлтэй болдго юм байна тий. Тэгэхээр би бол нэгдүгürt Монгол улс бол иргэний зориг гаргаад энэ дээрээ үнэхээр муу байгаа гэдэг үнэлгээгээ ингээд аваад тэрэн дээр одоо ийм шийдэл хэдүүлээ харъя гэд нэг замаа сонгох асуудал байна гэж харсан. Дараа нь стандартаа бид митийн одоо ийм судлаач те ингээд боловсрол чиглэлд нь ажиллаж байгаа мэргэжлийн хүмүүстэй нийлээд бодлого хийчих. Тэрний стандартаа гаргаж байгаа. Ядчил 5 хүнтэй тим стандарттай баг энийг удирддаг байна гэдгээ иргэдээр ч хүлээн зөвшөөрүүлж өөртөө ч хүлээн зөвшөөрч. Тэгээ бүс болгоод бас авчмаар санагдаад байна. Тэр дагуул хот нь тим стандарттай. Өөрөө өөрсдийнхөө удирдлагыг бас өөрөө зохицуулах боломжтой. Тэгээ иргэдэн тэрийг хөгжүүлэхтэй давхар хөгжүүлэх боломжтой. Одоо нэгэнт хуулиа хийцэн байгаа тэрийг өөрчлөх боломжгүй байгаа бол тэр сөөгтөрч гэсэн энийг яаж хуваалцаж шийрэлж ийн байгаа эзэд хуваарлж ажиллаж болох юм гэдэг тэр зөв систем гэдэг тогтолцоо гэдэг зүйлийг гаргаж ирэхгүй бол дараа жилээс эхлээд бид нар маш их өн үртгэн тий одоо дөнгөж цахилгааныхаа үнийн шоко одоо дарж ядан тэрэндээ дасан ядан байж идэл барилгаа ер нь цаашаага ер нь буцаад гал төлдөг рүү н оруулах юм уу тий одоо эргээд яах вэ гэдэг л очих асуудал улсаараа болно шүү. Тэгээ энэ бол ингээд нүүрлж байгаа бидний бодит аюул. Тэгтэл чин залуухан хот байгаад байгаа юм бид нар тий бусад улс орнуудад шийдэх юмд тийм хол явчаагүй шийдэх орон зай цаг хугацаа мэргэжлийн олон улсад төгсөөд ирсэн залуучууд боловсон хүчин тийм хүмүүс байгаад байгаа харагдаж байгаа. Зүгээр хүсэл сонирхлоо одоо нэгтгээд нэг юм бодлогын нэг шийдэл сонголт руугаа ингээд орох хэрэгтэй гэдэг нэг тийм зүйл харагдчихэ. Тэгээ энэ дэр хэн шийдвэр гаргах юм? Иргэд нэгдүгээр бас шахаж шаардаж оролцдог байх хэрэгтэй. Хоёрдугаар 4 жилийн циклтэй бодлого ярьдаг юм 20 30 жилийн ядаж хөдөлгөөнгүй юм бид нар бодлого ярьж шин цаашлах юм байна. Тэр нь эхлээд дэд бүтцийн юмнаас эхлэх юм байна гэж. Тэгээ мэргэжлийн стандарт гэдэг хоёр юмнаас одоо хөвөх юм байна гэж хараад. Дархан хотод манайх ажиллаж байгаа шүү дээ. Дархан хотын сүүхийн шинжилгээг манайх компани хариуцаад ажиллаж байгаа. Яг ингээд юм бүсэд хувааж агаад бид нэр эхний бүс дээр л ингээд ажиллаа явж байна л да. Дархан хот одоо ингээд жишээ нь Улаанбаатар хотоос арай өөр байгаа байхгүй. Ингээд арай нэг юм залуучууд ерөнхийдөө удирдаад байна. Одоо тэр засаг даргууд дараа нь бага бүрдүүлсэн байдал нь бол одоо жишээ нь яг Дархан хотыг яг нэг компани гэж харж байгаа байхгүй нэг талаасаа. Тэгээд менежментээ ингээд юм хэрхэн зөв байлгах вэ те ингээд юм олон улсын стандарт чиг баримтлыг ч гэсэн суралцаад явж байгаа залуучууд бэлээ л дээ. Тэгэхээр магадгүй тий Улаанбаатар хотын одоо тий ингээ хүмүүс амар цөөхөн тэгээ Дарханд ч гэсэн бас цөөхөн ингээд тарцсан амар том одоо газар нутгуудаар байгаа ч гэсэн айгу цөөхөн. Тэгэхээр тэр болгонд нь ингээд хүрлцэх гэдэг зүйл айгу тийм хэцүү юм шиг санагцсан. Тэгээ түрүү би ингээд сонслоо л та ингээд юм холбоо байгуулах хэрэгтэй тий мэргэжлийн холбоодууд тий мэргэжлийн холбоодууд яг энэ ажлынхаа тухай одоо энэ салбарынхаа хөгжлийн тухай ингээд одоо төрийнхэн ч гэсэн нөлөөлөх те одоо тийм одоо энэ бидний ингээд зохион байгуулж байгаа ажлын соён гэгэрлийн ажилтан ч гэсэн анхаарах хэрэгтэй. Тэгээ сургалтанд нь ч гэсэн анхаарах хэрэгтэй. Нийгмийн сайн сайхны төлөө дуурах хэрэгтэй ч гэдэг юм. Тэгээ би холбоо байгуулах гэж үзсэн. Яг энэ property management-ийн чиглэлээр компаниудыг судлаад. За тий тэгсэн property management-ийн компани би ингээд нэг юм өөрийнхөө одоо хүрээнд ингээд би 5 компаниг дуудсан. Тий ингээд өөртөөгөө нийлээ би ингээ 3 компаниг нь би үүсгэн байгуулсан байгаа байхгүй. Тэгэхээр нөгөө надаас өөр одоо ингээ магадгүй хүмүүс байгаа л байх л та. Тэгтээ ингээд яг ингээ санаа зовоо дуграад те ингээд бүр яг ингээ тууштай боловсролтод нь анхаарад, соён гэгэрэлд нь анхаарад, гэдэг юм хөгжилд нь ингээ холбоо хүртэл байгуулах гэж явж байгаа хүн үнэхээр олдоогүй. Тэгэнгүүт би сууцмлагчдын холбоодыг татан оролцуулъя гэхээр намайг ойлгоогүй. Нэг тийм асуудал үүссэн, гэп үүссэн. Үйл хөдлөх хөрөнгийн менежмент, property management гэдэг нэртэй компаниуд бол байсан. Гэхдээ тэд нар дандаа зөвхөн өөрийнхөө байшинг кэр хийж байгаа компаниуд гэсэн үг. Яг одоо жишээ нь манай компани бол яг ийм бид нар чинь төслөөр нь ингэж ажилладаг шүү дээ. Захиалагч талынхаа хүсэлтээр гэсэн үг шүү дээ. Хүний байшинг кэрлэж ажиллах сонирхолтой хүн бүр байгаагүй. Тийм. Ер нь бол одоо өнөөдөр бол өөрөө байшин барилга байгуулсан тал тэрэн дээр нэг юм
контор сөөх гэж яриад байгаа тийм байгууллага байгуулж чадчихж байгаа бодит туршлага тийм л байгаа. Тэгээд тэр нь бол туйлын үнэлгээтэй байна уу гэвэл үгүй байгаа. Иргэд гомдолтой байсаар байгаа. Тэгэхээр одоо иргэд маань ч гэсэн зүгээр гомдоод суухгүй одоо энэ хүмүүсээ шахаж шаардах зүйлээ ойлгох хэрэгтэй нэгдүгээр тий. Бид нар ч одоо ингээд нийтээр амьдраад байгаа юм байна. Тэгээд миний авсан хөрөнгө чинь ингээд ийм commercial одоо хөрөнгөтэй холилдсон доороо худалдааны төвтэй дээрээ орон сууцтай би ийм өөрөө хүлээн зөвшөөрөд авсан юм байна. Тэгээ би энэ хүмүүсээс миний I5 тухтан дээр ийм юм болохгүй нэ гэж ярих энэ үзүүлэлтүүдийг нэхэх нь зөв үгүй юу гэдэг рүү бид нар одоо бараг орж ирэх гэж байгаа. Тэгэхээр яг үнэн бодит зүйлийг хүмүүст давуу сул тавтай сайн хэлж өгөөч. Хүний угаасаа бодит байдал хүсэл хэрэгцээг нийцүүлж ажиллах юм чинь та хэд ажил юм чинь яг бодит байдлыг хүнд хэлж өгөөч. Тэр хүлээлтийг зөв болгож өгөөч. Араас нь авч ажиллаж байгаа шийдэл нь ийм хоёр чиглэлээр урсаж ажиллаж байна. Тэрний ийм хүмүүсийн үүрэг байдаг. 3 жил дотор барилгын компаниуд өөрсдөө үүргийг хүлээгээд ажиллаж байгаа. Үргэлжлүүлээд магадгүй зарим компани одоо өөр нэртэй болоод те сөөх мөнх нь уулзсан ажиллаж байгаа ийм тохиолдлууд байгаа. Тэгээд энийг ингээд амар бодитоор нь хэлж өгдөг баймаар байна. Туйлын гоё одоо те мундаг ногоон барилгууд барьсан маягтай танилцуулах гэж болохгүй шүү гэдэг бол хэлдэг. Энэ бол ингээд нөгөө work гэдэг байхгүй юу? Яг үнэ. Тэ. Тэр шиг менежментийн компаниуд ч гэсэн бодит байдлаа иргэдтэй ингэж хурал зөвлөгөөнө хийхдээ одоо юу гэдэг хитэн хуудас чеклист ч байдэн. Тэрийг нь яг ингээд дүнгийн өгстэй байхгүй. Таны хөрөнгө өнөөдрийн байдлаар ийм үнэлгээтэй ийм юмд дутуу ийм юмд байна гэдэг ингээд харуулж явах үйлчлэгийг хийхгүй мэдээлэл хүргэн бас их сул явдаг юм байна гэж харсан. Ойлголцол үсгийн тулд одоо мэдээлэх хэрэгтэй шүү дээ. Энэ хоёр матч болохгүй байгаа учраас маш их зөрчилтэй нэг талаас гомдолтой одоо нөгөө талаас чи өөрөө бас үүргээ үздэхгүй нэ гэдэг. Сөөх юу байгууламж хариуцж байгаа талаас хүмүүс тийм жоохон гомдолтой явд юм байлээ. Тэгээ одоо энийг л хэдүүлээ холбож дунд нь оруулах ажил бол байна да. Тийм бидний ажил гэхдээ их цар хүрээ их томтой яг зөвхөн бид нар ингээд ийм сургалт ярьж байгаа юм шиг боловч тий олон хүмүүсийг бас нэг мэдлэгжүүлж байгаа гэдэг чинь өөрөө одоо ингээд сурсан мэдсэн зүйлээ хуваалцаж байгаа гэсэн үг шүү дээ. Тэгээ манай сургалтанд одоо жишээ нь манай Uniservice Solution байна, за Sky Pro байна, за Virtus Mongolia гэдэг бид нар чи яг л нөгөө айл болох л одоо ингээд ийм яг энэ салбартаа түүчээлээд ажиллаж байгаа хүмүүсүүдийг цуглуулад компаниудаас төлөөлөл авцраад ингээд сургалтаа ингээд юм баяжуулж байгаа байхгүй. Тэрнээс биш бол зөвхөн одоо барилга архитектурын сургуулаас багш авцраагүй яг ийм практикийн зүйлээ ингээд холих юм зүйлс хольсон өөр айг үр дүнтэй сонирхолтой байлгасан баг гэж бодоод байгаа. Тийм нөгөө талаас багш нарч нэгэнд бэлдээд гаргасан хүмүүсийнхаа хийсэн ажлын ард явж байгаа ажлуудын талаар сонсох бололцоо гарч байгаа юм тий. Угаасаа одоогийн шинжлэх ухаан их сургуулиудын суурь бол хажуудаа лаб байдалтай тий туршилт судалгаа нь явагддаг байдалтайгаар энд академик салбар хөгжиж гин гэж харж байгаа. Энэ хоёрыг зэрэгцүүлж туршиж байгаа энэ ч болж гинөө гэж харж ингэж тестэлж иж тэр агуулга хүүхдэд очиж байгаа болохоос энэ ч төгсгөж гараад яг энэ хэсэг байхгүйгээр бид нар онол юм уу те тэр амьдралаас тасархаа юм ярьж байгаа тэрийг хийх бол асар боломжгүй байгаа л та. Тэгэхээр ялангуяа би энэ инженер техникийн нарийн ажлуудыг бэлдэж байгаа хүмүүсийг бүр практикийн салбартаа өдөр тутам холилдоотой явах хэрэгтэй гэж бол хардаг тийм үзэлтэй. Ер нь тийм. Боловсролын салбарын одоо онцлог биш те. Одоо ингээ хүн залуучуудыг ч бай ер нь одоо яг юм онцгойлсон одоо бизнесийн одоо үйл хөдлөлгөөрийн салбар гэж ойлгоё л та. Онцгойлсон бизнесийн сургалтыг ингээ зохион байгуулахад ер нь төвшил хэрэг юм байна. Ер нь бол нэг сурч хөвшээгүй юмыг сургадаг соёл руу татахын тулд асар их юм нөгөө соён гэгэрүүлэх адвокаси ажил хийдэг гэх юм уу. Яаж л тэнд хүмүүсийн өмнө орох гэж байгаа багш өөрөө ямар сүнстэйгээр дээрийг ишээгээ өгөх вэ? Мэдээлэл агуулга өгөх вэ гэдгийг хүртэл бодох шаардлагатай. Бид эдийг авчдаг гэх юм уу. Тэрийг ингээд менежлэх үүрэг бол одоо бид эдийн үүрэг болчихж байгаа. Тэгэнгүүт яагаад энэ надаар энэ сэдвийг оруулах гэж байгаа гэдгээс эхэлдэг. Тэгэхээр бид нар нөгөө багшаа ишээгээ өгөхдөө энд дорж дулмаа гэртээ ийм одоо орон байрны асуудлууд байгаад идэг учраас одоо бүр гэр бүлийн зөрчилдөөнийх нь асуудал хүртэл одоо энэ орон байрных нь үндсэн асуудал болдго юм байна. Тэгэхээр кейс болж байна. Багштай одоо энэ ашиглалтан дээр байгаа хүмүүстэр одоо оршин суугч нартайгаа ойлголцоход шаардлагатай тэр мэдлэлүүдийг ингээд өгөх хэрэгтэй байна. Тэ нэг багантай барилга барьчдаг багны нурааж байгаа л нэг юм очиод барилуулцдаг. Энэ одоо ингээд зөв үү буруу юу тэ тэн дээр инженер техникийн нэг ч ажилтан байхгүй. Тэгээ энийг хин сэрэмжиж хин хамгаалах уу гээл те.
багштай тийм зөвлөгөө өгч байгаа шин. Анчнаас сургалтанд ирэх гэж байгаа компаниудтай болохоор яахын тулд чи сурах хэрэгтэй болсон гэдгийг бас харуулах шаардлага үүсдэг ч гэдэм үү. Гэхдээ бид нар болоо л шүү дээ тий ингээл ажиллаа хийгээл яваал энэ юу хүмүүс одоо хаанаас бизнес хийх гээд гараад ирсэн чи ингэдэг ч юм уу тий. Тэгэхээр альва юм чи нөгөө заавал дэвшилтэд нэг асуудлыг шийдсэн байж ич тэр нэг юм үр бүтээлтэй л ажиллах болохгүй юм л та. Тэгэхээр энийг ойлгуулахаас л эхэлдэг. Тэгээд үлдэж үзүүлдэг дараа нь араас нь хүмүүс тэрийг дагах дуурайх байдлаар ингээд ирж суралцдаг. Одоо манай property management-ийн сургалт яагаад амжилттай болсон бэ гэвэл би академик салбарынханд орох хүсэл ийшээгээ маш сайн гарсан. Практикийн салбар ч гэсэн үнэхээр бэрхшээлтэй юмнуудынхаа шийдлийг олъё гэдэг тэр юм дээр санаа сэтгэл шулуудсан. Тэгээд боддоо 20 30 жил барилга байгуулаад яваад байсан. Гэхдээ бид нар оршин суугчдын асуудлыг одоо л шийдэж чадахгүй гэсэн компаниуд бууж өгсөн байдалтай байсан. Ерөөсө цаг хугацааны тэгжил таарсан байх гэж боддог. За ингээд өнөөдрийн яриа маань бас нэлээд сайхан өрнөлөө гэж бодож байна. Ингээд миний урилгыг хүлээж аваад боловсролын салбартаа түүчилээд за энэ үйл хөдлөх хөрөнгийн салбарын хөгжилд одоо хувь нэмрээ оруулаад явж байгаад бас их баярлаа гэж хэлье. Ер нь бол үйл хөдлөх хөрөнгийн Монгол улсын салбарт бол ингээд маш үнэтэй хувь нэмрээ оруулж явж байгаа шүү гэж хэлмээр санагдаж байна. Өөх ямар гоё үг хэлдэг юм бэ. Тэгээд одоо 25 онжинга property management болон сөөхийн салбар одоо соёлтой өнгөлөг хотын салбарынхны хувьд бол ажил ихтэй жилүүд болох гэж байна. Тэгээд бид нар тэр урт хугацааны давтамжтай 3 сар болоод нэг сургалт хийдэг одоо харилцаагаа илүү хоттой нийлээд сөөхийн дээд зөвлөлтөөгөө нийлээд одоо практикийн компаниудтайгаа нийлээд илүү энийг одоо агсан төвшөнд ойр дотны холбоо харилцаатайгаар зохион байгуулж ийж одоо ёстой та бидний энэ соёлтой өнгөлөг хотоо бүтээлцэх юм байна гэж ойлгоод байгаа учраас 25 онд академийн зорилго бол та хэдийг илүү ойр дотны ажиллах Улаанбаатар хоттойгоо илүү ойр дотны ажиллах тийм зорилттой явж байна. Тийм. За тэгээд нэвтрүүлэгтээ урьсанд баярлалаа. Одоо нөгөө юу гэдэг вүлээ ярмаар санагддаг юм сэдвэрээ ярьсан учраас ингээд бүр хөлс мөс гарчихсан юм. Өшөө юу ярих уу гэсэн. Ахаад нэмэлт бол одоо 10 20 хуудас материал мэдээлэл ярьсан ч одоо чадхаар тийм ирч хүчтэй ярилцлаа. Тэгээд маш их баярлалаа гэж та хэдэ хэлье. Амжилт хүсье. За баярлалаа. Өнөөдрийн дугаар өгөр өндөрлж гин дараагийн дугаар хүртэл баяртай үзэгчтэй.